Өдрийн мен Токиод холуун сайдны хөдөлмөр актимаас хоёр төгчлэг манай үржилж байна. За энэ төгчлэгээр Токио хотод байрлалтай ийм барааны агуулгын дүүл ажиллагаа хэрэгтэй компани юм байна. Энэ компанид орчуулагч уус ажилтныг хайж байгаа юм байна. Хоёр хүнийг сонгон шалгуулалтаар авна гэсэн байгаа. Ажлын цаг маань өглөө 8-аас өдрийн 16 цагийн хооронд, сарын цалин маань 180,000-аас эхлэнэ. Бонустай 7 өнөртө 2 өдөр амардаг. Япон улсын төвшингийн хувь өдөр тутмын харилцан арай гэсэн байгаа. Энэ ажлын маань ярьслаа 10 сарын 18 буюу маргааш мөрмөр гарч байгаа. Тэгэхээр та бүдээ мөрмөр гаргийн 13 цагийн ажлын өдөрлөлт болж байна. 13 цагаас та ажлын өдөрлөлт оролцох байгаад олон төрлийн компани мэдээллийг сонсоод тухайн өдөртө ярьслахтай компаниудаас аль нэгийг сонгоод ярьслахын эрх хэм бичиг авч үүнийхээ дагуу 16 цагаас ярьслах боломжтой. Харин маань 2 цагийн дараа буюу 18 цагаас алдагддаг учраас тэр өдөртө өөрийгөө ажилд орсон гэсэн мэдчих нэ гэсэн. Мөн ярьслах өгсөн үнэ гэсэн тодорхойлт авах боломжтой. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг T3 62T6 8058 гэсэн манай офисын дугаараас авлаа. Ажлын минь өгсөн баярлалаа. Амжилт хүсье.